Сайн байна уу? За бүгдээрэнд нь өдрийн өглөөний оройн мэндийг хүргэе. За бид хэд өнөөдөр нэг хөгжилтэй тоглоом тоглохоор бэлтгэсэн байгаа. Энэ тоглоом юу вэ гэхлээр та нар бүгдээрээ Jumanji гэдэг тоглоомыг мэдж байгаа бах тийм үү? Тэр тоглоомыг бид нэр ямар тоглоом болгосон? Punjanji олгосон байгаа. Тэгээ fruit punjanji тоглоно. За тэгэхээр бид нар энэ бүглээ байна. Энэ алган дээр бидний нэр бичигдсэн байгаа. Энэ бидний эхлэх цаг. Тэгээ эндээс нүүдлийг яаж хийх вэ гэхлээр энгийн юм шахахгүй бид нэр уцаар шахайн. Тэгээ тэр шоны хідэн тоо бууснаар нь нэг нэг хөнгөв тэрүүгээрээ нүүдлийг явчихна. За тэгээд энэ дээр ингээд зундаалан даалгавраад байгаа шүү дээ. Энэ даалгавраудаас аль нэг одоо аль нэг ч байсан даалгавраа гүйцэтгэж чадаагүй бол нэг нүдээр хаашаа ухрах байгаа. Тэг ухраж байгаа. Яагаад ухраж байгаа вэ гэвэл энүүнээс л холдож байгаа л гэсэн үг шүү. За ялагч шагналыг хөндөр. 100к. Дон дон. За тэгээд 100к тэгээд тийм гоё оранж таах байгаа гэдэг. За за тоглоом эхлэх үү? За. За бид нэр энэ дээр тоглоомны шийтгэл дээр даалгарууд нь ингээд хийгдэх. Тэгээ даалгар хийгдэхэд оролцох материалуудыг бэлдээ тавьсан байгаа. Тэгээ алга тэнгэртэй цонгоорсон ч аа. За. Газар тэнгэр. Алга тэнгэр гэдэг нь шүү. Газар тэнгэр гэдэг. За энийг үзэгчдээс асуучих. Алга уу газар уу? Одоохон багтээ яах вэ? Чи одоохон өөрөөс тахнад болчих. Алга тэнгэрийн айлс вэ? Ус мус цас. Хей. Байгач. Би дигэж яа. За. Яашаа байла. Тав. Тав. За та өөрөө бүгдлэг боллоо. Хоёр нь дахин гинэ. Хоёр. Ши, энэний даалгавар чи хоёр нь дахин үстэй. Энийг би илүүлэх юм уу? Хөө би илүүлэхгүй шүү дээ. За за та адтай юм байна. Та ялчих адтай юм. За watermelon дээр таарсан байна. Одоо би. Бай шиг. Хөө өнцөгтчлөө. Нэг. Чи гараараа ингэ нэг болгосон. За за нэг. За за нэг. Суруулаар юулах гинэ. Яй. Суруулаар юулах. Яах. За суруулаар юулах нь юу гэж байгаа гэхлээр. За миний зү шүү дээ. За. Наа дундаагаа. Энэ янаас энэ ялуу 30 секундын дотор юулнэ. За. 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 За амжилт. Ready. За надруу сатчихаа. За. Ингээ яаж яах вэ? 26. Хой. Эрой. Аруна. 14, 13. Хийж гүцтгэлээ. Баяр үргээ. За баяр үргээ. Би яах юм бэ? Чи яг шээс шиг байна. Тэгээ би яах юм чи өөрөө. Таанад ээ. Өөрөө. За би юу? За цэцэг гэлгэх юм. Доктор. Яасна. Шиг. Хит уусан нэг. За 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 Юлия ингэ юу л гээд байгаа юм Юлия Юли Юлия Юу Юлига Ча Маш ёй Квин эсвэл нөгөө өөдөө шидсэн ч болоо өөрөө талгаад байгаа гэдэг шиг авч байгаа За за Тэгээд ингэ туртай ундаг авсан гэж амтлмаар л байгаа шүү дээ энэ За За тийм. Шууд аягаар ноцхой юм уу хаа? За. За. Би яг өөрөө хэлсэн юм жиг үрээсэн. За. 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 За.
За энэ штэ энэ болохоор штэ чимээгүй хөөр та нар ч юу бодож чинь надад аимсан нэг энергигүй кино бодож чинь нөө нэг би зөв их юм хийж байна надад зөв битэн амсгал гэдэг кино санаад ирж байна тэр юм тийм минийс над уртхаа өөр амсгалч минь миний тэр уртхыг аваад болькаг чи гар дээр гардуулдаг чимээгүй чимээгүй чипс чимээгүй чипс яаж дурахгүйгээр уусгаад дуурахгүйгээрээ гэтээ тэгж болох юм уу болตก томоос нь томоос нь за нёгийг л өгье те тэмээ те нёгийг л өгье энэ угаас дуурах харин за за наад хаанд л гэж хөй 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 ха дуурахч л за та гурлаж хөөх гэж байна шүү дээ бүтэнгийн нийтэд тусах хэрэгтэй шүү дээ. Аа? Тийм дээ. Хм. Тий. Яг тэг яах вэ? Хүлхэж өгч байна да. Хатаа ингэж аваад мэдхгүй шаар гэж томроо. Хм.
даалгавраа би л чадаагүй тийм үү? Аа. Тэр яг нэг ухран. Оо. Яг үед би чи. Хөөе энэ төвтэй оноо нэг крем илгүүртэйсэн шүү дээ. Төвтэй чадахгүй ингээд хөндөө. Аа. Төвтэй чи. За минус. За нэг ухрлаа. Тэгэд нэг ухарчаад энийгээ би илүү хилэхгүй. Аа. Нэг ухраал. Тэгээ нэг ийш очоод илүү. За. Ее. Минус чанаг үлээ. А тийм шүү дээ. 1 2 3 4 5 6 7 8 9 10. 2 үн чи. Оо, хоёрлоо хараад байгаа чи 8 аюултай юм байна те. Болохгүй юм байна. За. 2 тойрог үн чинээс те. Тийм, 2 тойрог үн чи. Оо. Вау. Энд чи нөгөө нэг шорон баггүй. За. Би. За, одоо нэгээр л нэг. 3. Би бимболгүй. За яа. За. За за за. Бимбол. За. За та бол задлчи. Аа ингэж ингэж нэг их л тийм. Яана. Энийн нөгөө нэг дээр нэг хитэд би нэг бүүлч ингээ алдаад. Бим бүүзэл. Аа тийм ээ. Тийм ээ. Хоёр. Тийм ээ. Тийм ээ. Тийм ээ. Энэ гуравтай явчих. Яа ли. Сайхан шиг. За ста азмын мэддэгтэй нэ. Бим бүү. За. Хурдур дэр гэж байгаа шүү. Оо, нэри. Энийг дуустал нь идэхсэн штэ. За энэ. Юу нөө? Strawberry. Эсвэл өгсөн л багс эсвэл strawberry байна. За. За чамаа. Миний бодлоо. Аа, энэ болохгүй шээ. Аа, үгүй энэ бүтгэн юм шүү. Энэ юм уу? Үгүй энэ. Аа, энэ юм уу? За. Энэ миний. За, за. Гал. Муу юм бастай. Муу муу муу. Ямаа нэг халуун дээр нь заарай. Ямаа нэг халуун. Нэг тийм заваа. Ой, өндөр нь. Начиг. За, за, зүгээр л нэг үү. Эсвэл чи. Ямаа. За, хитрээ. Хитээ ч тээ. Дуустал хитэн. Би ундаа дараа нууж болно шүү дээ, тэгтээ. За, хитлээ шүү. Сайхан амтлаад ид. За амаа нэж болохгүй шүү. Амаа нэж. Йоо, би хажууд нь байгаа юм байна шүү дээ. Йоо. Йоо. Залж. Идэж дуусныга дараа юм шүү. Ой, залгтаа. Нөгөө нэг юу захс юм дий те. Юу? Тийм, энэ плацтай захс. Өнөрлөхээр амар мухай идэх юм надагдаг юм дий. Тийм. Аах, гэтэл. За. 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 Оо, энэ захс намаа ингэ сууч. Хөөш. Хөөш. Хаа, тэ хоо хоо хоо. Яа. Яа, нэ миний хотод ийм битэл ч төрөвдөж өглөө. Хотод нь юм хэрэг юм бэ? Бас бас нүрдлээ. Эх. За. Би энэ тэ. Цапи бани. Цапи бани, цапи ба. Ца ца ца. За. За байна. За. Цан дрен ца цан цан ца. За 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 за. Дахиад 6. Ёо. Гүй хүмүүс чи. 2 3 4 5 6. За. Ямар амар юм уу авчваа би. Зүгээр зүгээр та мөрсөйтэй. Энд дөрөх юм байна уу? A few moments later. Түлхэж өгч байна да. 2000 years later. One eternity later. За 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 бойкач миний хоёр одоо нэг энэ дэрлээ. Гэхдээ чи амар хэцүү байна. Явч болдгүй юм их ээ. Миний зэрэг чадвар хоёр өнчөө сууж. Энэ болон залгицсан. Залгицсан. Оо аа. Энийг нэг угалзарсан юм байсан шүү дээ. Тэр нь ингээд шунхраа заяо. Тэгээ тэр нь ингээд хөлсгч чад өвтэй гэсэн чинь дэвтэхгүй. Тэгээд тэрийг нь тэр чигээр нь ингээд залгисан чинь гэгцсэн. Ингээд хоол зураал орчлоо. Хаасан юм уусан дээрхгүй. За би. За. Тав тав гэнэ. Ой. Их чаалч хиймэртэй байна. Тав. Цох. Вой кэгч бүтээрийн нэг цогтв. Миний үгүй шүү. Тви яж байгаа цогт чаддгүй юм уу? За за. За. Хажнаас нь цогцох цогцох доо цогт авчих. Чаддгүй шүү дээ.
Энэ яг хотлоо, энэ хотлоо. Үу. Алан за. Та юу нэг яагаад том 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 гэж таам бэ? Яг таам бэ? Чи чи манай хамт том шиг. Хөөе. Нааш тодгоогоо удаа. Буудаг ярьчих чад. Хоёр гурван дээр тодгоордаг. Яа. Чадхгүй гэж. Би бүр нэг нэгээсээ чаддгүй шүү. Чи чи яг. Би чад тусмо. Ингэсэн баг. За тийм. Энэ хүн би нэрээсээ цогц чаддгүй байхгүй юу? Би жоохон ярих юм байна тий. Та хаана энэ хүний? Би энэ шүү. Гүй за энэ дуу чиг яах юм бол юм шүү. За элегэс гэс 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 гэс. За. За за. Наад дэмжлэгчээрээ. Хоёлаа бүр нэг. Одоо ана биш юм уу? Ана хоёр. Дахиад 3 гинэ шүү дээ. Аха. Дахиад 3. 3. 1. Чи хаана байна? Чаби баныг нэ. Оо, чаби баныг. Гэтэ тэр чин 7 хон шүхөв шин. Гэтэ байга шин. Баа мөн. Баа баа. За. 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 Нимэд аваад ирсэн яг 10 бага цай. 3, 6, 9 сар. Хм. Хүбэ. Зүрээ. За за за. Одоо хэцүү юм билий. Энд нэрээ. Энэ таарахгүй. Чаби баны. Гэхдээ орж магадгүй сунамтгай азартаа өмсөж ч орчдөг шүү дээ. Шинэ юм аа нэ. Хэвэ бай. Хэвэ. Артлигаа нүч. Хэвэ. Яса, чапу бай, би ууса хоёо юм яа юм бэ? Би сая гад өхсөө хаас. А зүүн нь шоо гот гот шоо шоо. Би хоёо гад. Би яа нэг хэсэг нэг. Цаг. Пети. 3. Нэг, хоёр, гурав. Цяк. Энэ юу вэ гэхлээр? Энэ болохоор. За, love гэсэн үг байна. Тэгэхээр за та нар юу гэж бодчих вэ? Мэдгүй нэг нэгэнд хайр илчлэх юм уу? Аа, юм уу? Команд нашаар та. За, за. Энэ хайр гэж бичсэн маа штэ. За, энэ болохоор хайр гэсэн үг орсон. 3 дууг 30 секундэнд багтааж дуулах байгаа. За, би цаг. За, цаг аваарай. Цаг цаг явлаа. Үгүй, ямар ч хамаагүй юм уу? За, өөрөө таа. Гэвч нэмж нэг таад гэдэг чинь гоо замасаа хоёр зүри бодож нэмэргүй. Энэ юугдгүлээ. Юугдгүлээ. Сандарцсан ч. За, за. За, та шууд дараах нь юу гэсэн? А, таахгүй шүү дээ. Хариг үсэхгүй. Өөрчлөж юу лээ? Нэг шүү. Араа, хор. Оо, бүр ёо, сандарцсан. Бэ чи, бэ чи, бэ чи. За, яаж вэ? Сандар өч юу лээ? Тэгэхгүй юм уучлаа. Юу вэ? Хорон хотлоо хайр өгнө. Нөө, хотлоо хайр өгнө. Нөө, нөө. Хором залуу орооцо. За, за, за. Яа. Та миний цохорчтой явах юм уу? Одоо хөхгүй явах. Яа, за. Яагаад чамайг хайрлах болсны гээл тэгэн гол хайсныг болчихгүй. Тэгээ яг тулхаар харин яг би юу санагдаж юу ч санахгүй тулхаар хэт ер нь хэм шууд мартчихлаа. Тэгээ шууд өглөөс бүр юм байна гэж. Дөнгөд нараас нь хурлаач хурлаач. Яаж ингэ нөгөөдг нь огоорд. Яг жоохон буруу хэсгээс эхэлчихсэн байхгүй. Амд нөгөө хэсгээ авахгүй юм. Нилээ халаас эхлээ. Ирсэн юм шиг яжсэн. Юу яг тач чи бинэн. Миний зөте яах үнэхээр үнэхээр тэн дээр тас энэ бол үнэхээр л миний зин л оо. За энэ нэ юу? Аха. Спид. Бойкайг тодорхой болсон мэн л дөө. Одоо нэг л биш бол. Хоёр. Вау! За за. За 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 за. За за. Бойка. За зүүн гадар. Йоо, бэ чи тэгэд ингэ би туруу. Ямар өрнөлгүй юм бэ? Би тэр хоёр үсэр дуусчдаг юм. Би бүр энэ pop call-ыг бодсоор хагаад ясахгүй. Дунд нь амар олон байх юм тий. Оо, pop call-ыг яах юм? Энэ үгүй нэг ингэдэг
Оо, чаавс хийж. Би энэ попкорнг хийж үздэг үү? Харин тийм энийг бүүнэр хийж үздэг юм аа. За тийм хийж чинь шүү дээ. Тааш тааш. За дүрийг зэрхийг хөтлөө. За. Усаар хийх юм биш үү? Энэ усын өрлөөр нь болохоор нөгөө нэг юм бичлэг явуулсан шүү дээ. Би хоёул хамт үздэн дээ яагаад. Ингэ нөө ус гаргаснаа буцааж амлаг оруулж маруулад идэг. За. Сонокой. Яга би гэж чи хамгийн сүүлд байгаа баяа дуу. Хөөе би зайлж жоохон зайтай. Тол тол. За минийс амгага салдараа. Хаа. За амжилт. Амжилт амжилт амжилт. Амжилт хэрэг юм яа. Сайн. Яа. Сайн. Йоо. Сайн юм уу? заваж үзтээ. Бас тийм асуух уу? Thank you гэдэг. Thank you. Баярлалаа. Дадаа гараад юм хүмүүст баярлалаа гэж хэлээ тэрнэ. Оо, тоглосон ба тоглосон яа даа. Энд байгаа гараа хэдүүлээ гоё. Баярлалаа гэж толох ус гоё. Энэ нөгөөг нь өнгөрч чинь дээ. Арай нэг хамгийн амархан шийтгэлхэн цаашаа энэ зүгээр гоё. Билэгч х юм уу? Одоо нөгөө энэ хүрсэн хүний ха ачаар бүүнөрө ингээ гоё. Ундаа гаш. Тэгвэл сайхан нэг зүгээр дансаараа бий хэлчих. За. Сайн сайхны. Өөрөө би бүглэдэ нухч. Өнгөлөг амьдрахын төлөө. Өнгөлөг амьдрахын төлөө. Нэг өөрөө. Өнгөлөг амьдрахын төлөө. За. За зон карта юу их вэ? Хоолн дор идэх байна. За тийм. Хоолн дор гой. Хоолн дор. Тэр л гой. За бойкагч маань юу тооч тээ. Оо тэгээ л та. Хошгой. За явъя та хаалмаас үү. За тэгээ бойкагчтэй баяр хүргэе. Ашгүй өнөө. Бойкагч маань яснаар өнөөдөр бид нэр хоолн дарах гэж байна. Өмнөх флогны юун дээр даалгавар. Бойкагч хожигдсан штэ. Бүр хамгийн их нэг нь та чадаагүй. Энэ удаа бас хоншоор та ялчлаа. Та ч үнэхээр хоншоор та юм аа. Манай ингээд ид юм аа. Манай хоёр нэг атлалтанд эхэлцээд одоо гэрээд дуусаад засахчих цаа. Бид ингээд цугаагаарай. Дүг хасаа бис.